Дэги! Аа, Дэги, Дэги. Дэлгэр сайхан. Хурдан. Яаваа яач юу болчих ямар юм болчих вэ? Өө, яг чамайг дуудаад. Захирал 8 цагаас хуралтай гэсэн. 7 хоног найрлчхаад өнөөдөр ахиа хурал хийх гээд байгаа. Тэр яг хөө тэгээд хэнийг ч битгий хоцроогоорой гэсэн. Би одоо Мөнхсайханыг хүлээж байгаа. Тэгээд хамт яваад очъё заа юу. За тэгээ. За. За. Чи очиж. Ой, шар тайлах ганц юм олдоод хоод намайг дуудаарай. За ёо. Ай ай ай. Ач тийм дээ. Сайн байна уу? Аа? Сайн байна уу? Хэн бэ чи? Танай ажлын газрын хүн байна. Аа. Би хэн билээ? Мөнхсайхан. Аа. Хөө чи Алдраа юу? Тий. Аа, сайн байна уу? Сайн байна уу? Хөө юу байна хөөе? Юмгүй дээ. Ямар сонин хүн бэ? Өнөөдөр хэдэн он билээ? 2006 он шүү дээ. Хэдэ? 6. А, ямар ч байсан жил дотроо байгаа юм байна. Хэдэн сарын хэдэн билээ? 10 сарын 4. 10 сарын 4. 15 хоног архи уусан шүү дээ. Дааш тийм баха авгай салаа явцсан байсан юм. Уг нэг 14 хоног дотор ирэхэд тэсдэг байхгүй юу? Нэг хоног хэтрүүлж чогцсон. За ядгийн мосоо хөөгнөө салан. Хөөш. Аа. Тэртээ бас их гомдмоор. Яасан? Салахдаа өстө бүх юм тэр чигээр нь хуу хамаа явуулсан байна. Гэрт жоохон ч юм үлдээгээгүй, нэг ширхэг тавилга үлдээгээгүй шүү дээ. Юу ч үлдээгээгүй юм уу? Бүгдийг нь аваа явуулсан байгаа чи. Юу аваа явуулсан байна? Ус буслагч аваа явуулсан байгаа чи. Өөр. Ус буслагчийн тавиур аваа явуулсан. Өөр. Ус буслагчийн залгуур аваа явуулсан. Өөр юу ч үлдээгээгүй юу? Өөр юм байхгүй чи юуг нь үлдээд. Ус нь ходоод руу орсон шүү дээ. Хөөш. Тэр ус буслагчийг чинь манай хурим дээр хоёр тар нийлж байгаад авч гисэн юм байхгүй юм чи. Тийм үү? Тий. Хөш. Тэгэхэд Баяр магнагийн хурим шүү дээ зэрлэг болсон. Бэлгээр бие биенийгээ буулж алах гэж байна. Эндээс зурагт бэлэглээл, тэндээс хөргөч бэлэглээл, тэндээс машин бэлэглээл, эндээс вагон бэлэглээл. За вагон ч вагон байгаагүй. Байгаагүй. Жоохон хэтрүүлж. Харин тийм байна. Хөш. Хурим дээр миний тараасан юм хэр байна? Агуу. Бүгд баярлсан. Тэр ус сюрприз үстэй. Сюрприз. Гоё гоё. Тийм л байх хэрэгтэй байхгүй юу? За ингэе. За. Найз гаргалж. Яасан? Найз нь очиж авгайтайгаа хэрэлдээл. А. Тавилганыхаа талыг аваад ирээ мэдэв. За. Ус буслагдчгаа яд залгуурыг аваад ирээ мэдэв. Тэг тэг. Чи намайг аргалж байгаарай. Юу гэж аргалах вэ? Ядгийн нэг хүн идэхээр ноцтойхон шиг шалтгаална ш мэдэв. За. Чи над гутал мутлаа яатсан нэрээ? А гутал байтугай толгоогоо авч байгаа нэг юм гэж бод мэдэв. За за. За баяртай. За бай. За за. Өө, ингээ өөрөө байхгүй. Эр 8 цаг цугл гэж одоо тэгээ цаг чи хэд болж байна? Гэртээ айгуул ялах гээд алт эдтэй хэвтэж байгаа та энэ. Ёп. Өглөө 8 цаг цуглана гэсэн бус найдсан. Харин уул нь бүгдээрэнд нь хэлсэн дарга. Тэгээд гэр гэрээр нь ороод би нэг юу яагаад Чи над ерөөлийн байдал одоо заа юу. Чи ажил дээр үн чи ажил хэрэгч бай заа юу. За. Энэ 7 хоног архи уусан юм байгаа ус чи. Одоо энэ асуудлаа болцоо та нар. Юу тэгээ. Энд нь уул нь утсаар хэлэх нь хэлсэн. Бүгдээрээ мэдчих байгаа л та тийм. Миний хэлсэн ярьсан юм та нарт үг биш болсон. Сайн байна уу? Оо за сайн байцгаана уу. За холбоо. Сайн байна уу? За хурим их сайхан болсон шүү. Би их баяртай байгаа. За. За. Маш сайхан болсон байна лээ. За баярлалаа. За. Дарга намайг үнэлээч, авгаа үнэлээч. За. Би бол бас их олон хуримд уригдаж байсан. Гэтэ танай хурим шиг ийм сайхан тансгаал нөгөө юм аваад иртээ. Аа за. Ийм сайхан хурим бол ерөөсөө үзээгүй. Танай хуримн дээр би маш олон хүнтэй танилцлаа. Аха. Тэгээд 7 хоног наргина гэдэг бол одоо бас их сайхан асуудал л да, тийм ээ тэр чинь. Аха. За ингээд л бараг 7 хоног өнгөрцөн байх шүү. Манай компаниас хоёр хос гарна гэдэг бол бас манай компанийн ажил үйлс бас цаашаагаа өөр дэвших байхаа гэж би бас их бэлгэшээж байгаа шүү. За ерөөлөөр болъё. Та хоёртоо бас энэ хорвоот хамгийн сайн сайхан бүхний хүсэн ерөөгөөд. Аз жаргалтай сайхан амьдралаа гэж ерөөе. За баярлалаа. Аа. Хэд цаг тэрж байгаа та нар? Цаг багтаа цуглахад яадаг та нар? Тэр хурим болсон болсон тийм байгаа биз? Ажлаа хий заяа одоо. Суу. Энд орваа. Тэр байр байрандаа суу. Битгий нялуураад бай та нар. Гэртээ очиж нялуур. Яаж сална да? За тэгэхээр нөхдүүд минь ээ 7 хоногийн ажил алдлаа. Гэхдээ танай хуримнаас болсон гэж би хэлж байгаа юм биш шүү. Хурим бол их сайхан болсон. Аха. Сайн байна уу даргаа, жоохон хоцорчлоо, уучлаарай. Гэтэ санаа зоволтгүй одоохон цэвэрлэгээгээ ичнэ. Хүү шинэ хосууд ээ. За. За, сайхан шүү. Тэгэхээр хонь сайхан болсон. Аль юм аваад. Их баяртай байгаа. Энэ бол ерөөсөө мартагдахгүй их сайхан хувиран боллоо. Баярлалаа. Хамгийн гол нь та нар нэг нэгэндээ итгэж амьдрах хэрэгтэй. Нэг нэгээ сайхан хүндлэх хэрэгтэй. Тэгж байж амьдрал гэдэг юм чинь их сайхан. Тийм ээ? Амттай. Их эрч хүчтэй. Тийм сайхан хувиран болдог юм шүү дээ. За. За, ингээд өндөр өтгөн сайхан гэр бүл болоорой. Наад боломжийг өргөж мандан бадарч байгаа болтугай. За. Чи хэдэн цагт ирж байгаа чи? Чи намайг ирэхээс өмнө энэ шал малыг угаачихсан байх ёстой чиний хариуцлага за юу? Барь бандаа суусгаа энийг хураа. Даргаа та зүгээр үү? Ажил бол ажил, амьдрал бол амьдрал. За. Энийг ялгаж салгах хэрэгтэй. Уучлаарай захирлаа. Усаа оруулчих уу? Оруул, оруул. Хүүе Магна. За хурим сайн уу? Барь барьдаа. Битгий хүнд оргиогоо та нар зүгээр. Чи урд наад усаа тавьчаа гар. За. Бид нар хуралтай. За тэгэхээр нөхдүүд минь. 7 хоногийн ажил алдана гэдэг бол манай компанийн ашиг орлого буурна гэсэн үг. Тэгэхээр өнөөдрөөс эхэлж бид нар өндөр ачаалалтай ажиллана. Ер нь гэртээ хонохгүйгээр энд ер нь хонж ажиллана гэж би бодож байгаа. За. Тэгэхээр та бүхэн сэтгэл зүйн хувьд сайн бэлтгэлтэй байх ёстой. Би хэн рүү ч утасдаж магадгүй шүү. Хэдэн цагт дахиад ирлээ. Хэдэн цагт ч утасдаж мэднэ. За. Даргаа манайх одоо энэ гол нь менежментэн дээр анхаармаар байна. Бусд компани болохоор манайхаас дандаа менежментээр илүү байна л да. Тэр хэн хийх ёстой? Би Тэгээд зүгээр сануулж байгаа юм. Уучлаарай захирлаа, орж болох уу? Чи хэдэн цагт ирж байгаа юм чи? Харин хоцорчлоо. Захирлаа уучлаарай. Мөнхсайхантай эмнэлэг ороод Мөнхсайхантай. Яасан цаа чинь аваарт орсон юм, хүн зодсон юм уу яасан? Үгүй харин Мөнхсайхан харин доогт усчиж. Юу? Аа? Доогт уссан байна харин. Одоо тэр чинь архины цагаан солио туснууд болохоос доох тусахааргүй л хүнтэй тий. За хүү минь иймэрхүү юмар тоглож болдгоо юм шүү. Аа? Үгүй захирлаа тоглоогүй л дээ. Энэ одоо эмч нарын судалгаа нь одоо энэ ингээд сөрөг гарсан байгаа шүү дээ. Тэгэхээр яадаг юм? А доохтой л гэсэн үг байхгүй юу? Манай компани хамгийн шилдэг менежер. Уул нь доох авахааргүй л залуу та. Чи үнэн яриад байна уу? Би хэзээ худлаа ярьж ирсэн юм. Ямар аймаар юм бэ? Даяна. Хайран залуу. За нөхөд минь. Компанид хүнд гар зучирлаа. Аа. Манай компани бол шилдэг компани болсон энэ жилийн. Би өөрөө шилдэг бизнесмен болсон. Одоо шилдэг доохтой компани болж ундлаа. Тэгэхээр энэ асуудлыг бүгд жичээ ярих хэрэгтэй. Энэ бол компанийн нэр хүндтэй холбоотой асуудал. Аха. Тэгэхээр тогоо хагаравч дотроо гэж энийг бид нар өөрсдөө зохицуулах хэрэгтэй. Гадагшаа ерөөсөө задруулж болохгүй. За. Юу доох чинь юу нэг үнсэлдэж барих гар мар барих халддаггүй гэвсээ. Халддаггүй. Халддаггүй. Үгүй тэгвэл Мөнхсайханыгаа бид нар энэтэй сайхан яа л та хамт ажиллая. Доохгүй юм шиг харьцъя сэтгэл санааг нь өргөе. Зөв даргаа Дэмжиж дэмжиж байна. дэмжиж чинь дэмжиж чинь. Даргаа бас нэг ийм санал байна. Тэр хүн чинь мэдээ сэтгэл санаагаар унаж байгаа шүү дээ. Аха. Тэгэхээр бүгдээрээ хэн нэгэн ч юм уу бүсгүүчүүд нь очиод гэр оронд нь ингээ хоол ундыг хийж өгөөд ингээд Маш сэтгэлийн тийм болвол чи юу? Очоо сайхан сэтгэл санааг нь өргөөд байж заа юу. 4 хоног. Тэр эмс охидтой битгий уулзвал тэр ханан дээр байгаа нүцгэн хүүхний зургийг авч хая. Аха. Тэгээ 4 хоногийн дараа аваад ир заа юу. Бид нар энэ бүх асуудлыг зохицуулчаа байж. За Окей. яралтай юу. Хайран залуу, хайран залуу. Үнэхээр харамсалтай юм. Яна! Уучлаарай нарийн чинь хоцорчлоо. Магнаа. Хурим чинь ёстой гоё болсон найз нь тасарсан байсан шүү дээ. Та нар яагаад ийм уруу дорой байгаа юм? Тасарчин байгаа юм уу? Дарга нэг юм уучих уу яах вэ? Тийм маяглаад чи цаашаа суу. Яацгаагаад байгаа юм бэ? Нөхдөө. Бидний дотны анд шилдэг менежер Мөнхсайхан дархлал хомсдлын хам шинж өвчин туссныг албан ёсоор мэдэгдэж байна. Юу гэнэ? Юу гэсэн бэ? Мөнхсайхан харин доох тусчжээ. Яна! Яасан? Яагаачгүй. Чи яасан? Аав ээж чи би зүгээр үү? Яасан? Ой, Яасан бэ? Яасан бэ? За дарга минь хамт олон минь би та нараас юу нуух вэ? Нөгөө Мөнхсайхан бид хоёр чинь аль дээрээс нөгөө үнсэлцээд. Тэгээд Үгүй тэгээ ойлгомжтой юм биш үү?. Компанийн эхний хавьтагч илэрлээ. Чи яаж ийнэ хөөш? Чамайг би доо хав гэж нарийн бичгээр томилсон уу чи? Харин тийм. Юу хийж байгаа чи? Тийм шүү дээ. Чи ямар санаа зовдоггүй ичиж зовдоггүй хүүхэн бэ? Харин тийм. Энэ хар та нарын доо хавсан нэг амьдаар нь хар та нар. Энэ жигшээ чи нэг жигш. Чи яасан ичдэггүй юм бэ чи? Паа ястай ичдэггүй амьтан юм биш чи. Ямар балиар бузар хүүхэн бэ чи? Яана. За та нар зүгээр дуугайгаарай за юу дарга. Би зүгээр ярьшиг л байна шүү мэдүү. Яхаараа намайг ганцаараа ингэж загнадаг۔ Яагаад би ганцаараа энд суух ёстой юм? Аа? Чамайг загнахгүй яах юм чи? Тийм шүү За дээ. зүгээр энд чинь зүгээр нэг надаар ч дуусаад байх юм биш шүү харин ч нэг. Дуугай чи. Ёстой нээрээ. Яг зүгээр битгий миний уурыг хүргээд байгаарай. Хэлвэл хэд хэдэн байна шүү дарга за. Дуугай чи. Чи суулдаа чи цаашаа суулдаа чи яах гээд байгаа юм бэ чи? Суугаач. Би доохтойг энд суулгаа доохгүй энд ялгаа суулгачихсан байна та нар. Харин Би ганцаараа доохтой юм уу? Хэлье зүгээр дарга. Чи юу юм? Чи дуугай чи. Хамт бас яаж нээрээ хамт олонны нүдэн дээр хэлэх үү? Дарга зүгээр чихэнд чи шивнээд хэлчихье. Ингэсэн байхгүй юу? ла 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 Ийшээ сууд юм билүү дээ гэж. Энэ одоо юу болж байгаа? Чи саяхан 7 хоногийн өмнө хуримаа хийгээ үсттэй чи хөөш. Чамд бодож байгаа санаж байгаа юм байна уу? Арх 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 арх. Аа? Үгүй чи Миний ханиа сайн байна уу? Сайн байна уу гэнэ юу? Чи наашрээ. Чи яах гээд байгаа юм бэ? Хойшоо бай. Цаашаа суу. Битгий ийшээ. Үгүй Наа чи манай авгай ш. Аа нээрээ тийм л дээ яв яв. Магнаа арайчтай. Чи арайчтай чи. Энэ бас яач вэ? Али ухаан алдсан юм шиг байна над чи ер нь. Хөөш эрээсээ суулгаа надад эрүүлүүд нь ийшээ суулгаа чи яах. Үгүй дарга энэ талын сандал нь арай ойр юм шиг байна. Ингээд сууж байвал Мань авгай. Уучлаарай. Ээ бурхан тэнгэр минь ээ. Би чи юу болж байна чи хөөш? Үгүй та чи ичиж зовох мовхын зинда минда юм хүн байна уу? Та нар Хөөш та яах вэ? Энэ асуудлыг яах вэ? Би эрүүл мэндийн яамд мэдэгдэхгүй энэ чи телевиз хэвлэлээр цацах уу яамаар байна? Одоо бодсон санасан юм хурдан хэл та нар. Одоо зүгээр цөмөөрөө нэгд ойлгомжтой юм чинь гоё цоглог ингээд компани дотор л байгаад тэгээд Яг цоглог байгаа чи. Одоо яаж урт наслах уу гэдгээ л бодъё доо тий. За захирлаа. Ус уулзсан шүү дээ. Чи энийг хар даа. Яасан? Энэ доохтой хүмүүсийг хар даа. Энэ нийгмийг бузарлагчдыг хар. Одоо энийг яах вэ? Чи гарчаа би энд хурал хийж байна. Одоо бодсон санасан юм ярилц одоо яах ёстой юм? Яамаар би бол одоо ойлгохгүй. Сайн байцгаана уу? Сайн сайн. Үгүй. Чи гарч байгаа шүүш. Би байж ёо. Чи гараач. Яана. Үу ээ аа. Ус оруулж ич тавиад гарахын хооронд галт тэрдэг аа. Тэр мөнгө сайхан хаана вэ? Гэртээ хэвтэж байгаа биз? Гэр лүү нь очих уу? За манайха цоглог байна шүү. Чи тийшээ зогс. Аа за. Уучлаарай дарга жоохон гоцорчлоо. Чамайг суу гээгүү зогс гэсэн. Аа за. Ард зууны манлай тараагч аа. Чи юу хийснээ мэдэж байна уу? Чи энэ хүмүүсийг хар. Энэ хүмүүс чинь үхэл амьдралын зааг дээр явж байна. Чи Мөнхсайхан. Чи заа юу? Чамд ичих нүүр алга уу? Аа? Тэрээс нүрдэг сэтгэл чамд алга уу? Чи яаж байгаа? Юу яриад? Тийм үү? Яаж байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? Наадахаа нэг болгоод өгөөч. Наадах зодоод Зод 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 наадах. Хөгийн. За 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 за. Чи авчаад яах гээд байгаа? Ийшээ яваад нэг үсэн. За яах яамар байна? Яг уу одоо харьдаг юм уу? Чамд ичид зовох санаа зовох моо айх майх юм байхгүй юу тийм ээ? Юунаас ичдэг юм? Аа? Ямар юмнаас ичих вэ дээ? Чи ямар зорилготой тараасан юм бэ чи ёш? Ямар зорилготой тараасан чи? Миний тарасныг мэдсэн юм уу? Мэдэлгүй яадаг чи? Оо зөө зөө. А тэр зорилготой байгаа зүгээр сюрприз барья гээд тараасан. Аа. Йой. Сюрприз. Мм. Одоо сюрприз үү тийм ээ? Яг хөөрхөн сюрприз чи чи. Мөнхсайхан. Чи бүр нэг юу ч болоогүй юм шиг тариатай. Чи ичээч хөөе. Чи ичиж амьдар заа юу? Юу вэ чи хөөе? За гэрлээ. Яадаг чи? Авахдаа ангайтлаа авч очоо чи яагаад байгаа юм? Дарвайтлаа инээгээд аваад ир аваад ир гээд авсан. Болиоч яана. Чи арай. Буцаагаад аваад ир тэгвэл. Болиоч. Үгүй. Буцааж болохгүй тийм ээ? Болдгоо яа яг өгсөн замаар аваа шүү аваад ир. Тэгэхээр Ер нь эрчүүдийн их яав гэсэн эмэгтэйчүүд нь л өгсөн шүү дээ. Авдээ хүүхдүүдээс авдээ байгаа үсттэй. Чи яах ч чүнэр тоглоом хийгээд байгаа юм бэ? Аа хөөш. Яасан юм бэ? Чи хаанаас авсан энийг? Би юу? Хэлч. Зах дээрээс. Үгүй энэ зах дээр нэрээ юм байдаг болж байна нэрээ. аа? Энэ яасан худалдаж авах уу тийм ээ? Хм? Аа? Үгүй зүгээр бөөндөө л авчих шүү дээ. Өө чи арай. Би нэг тийм хортой юм тараагаагүй үстэй тамнэ. Хоргүй байдлаа юм байдаг юм аа? Харин Хоргүй байдлаа бүгдээр ингээ ялгараа зогссон байдаг юм уу чи? Анх хэнээс авсан чи? Хэнээс авсан чи хэл? Хэл хэл. Одоо тэгэхгүй наа чи Хэлээч хэлээч. Хэл. Хэлээч. Хэлээч хэлээч хэл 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 хэл. Хэл мэдөө. хэл чи. Сүртэй юм болох нэ та нар. Тэгэхгүй яа тий. Битгий хэлээрэй гэсэн юм а дараа. Тэр хамаагүй чи хэлэх ёстой. Наа чи цаашаа тарах гээд байна. Мэдэх ёстой байна. Ойлгож байна уу чи? Хей! Танай авгай л өгсөн шүү дээ. Даргаа. Нааш нааш нааш. Даргаа хамгийн түрүүнд нь зогсчихгүй юу? Та ч ер нь юм юманд манлайлагч байх юм аа. Даргаа одоо тэгээд яг юу бодогдож байх юм? Одоо юу бодогдох вэ? Бүгдээр автсан юм чи. Та бас автсан юм уу? Авалгүй яадаг авгаагаас авахгүй яах юм чи? Танай авгай ч уг нь битгий хэлээрэй л гээд өгөөд байсан шүү дээ. Би чи шийдсэн хүн үгүй За нөхдүүд минь. Одоо хэн хэнийг гэх бүгдээр л автсан байна. Аха. Хамгийн гол нь яаж явах удаан амьдрах вэ гэдгээ бодох хэрэгтэй. Аа сүртэй ш нэг хортой юм дараа юм шиг яагаад байгаа та нарыг? Үгүй чи харин цайрцсан гараагүй юу? Чи яах гээд байгаа? Энэ хүмүүс чинь үхэл амьдралын зааг дээр явж чи. Харин тий. Чи ямар учиртай ямар зорилготой энийг тараасан юм бэ чи хэлээч чи аа? Яа зорилго ямар байд юм бэ дарга? Хэл чи. Зүгээр сюрприз барих гал тараасан Би энэ одоо сюрприз үү чамд аа? Үгүй ингэсэн юм аа дарга би бүхний хэлье. Танай авгай хуриман дээр бүсгүйчүүдээ сюрприз барьж гээд надад хэдэн цаас өгсөн юм аа. Би тэгээ хямдхны нудаа зах гараад хэдэн чихэр бөөндөд авчихсан юм аа. Тэгээ юу тараасан чи? Юу гэж би та нарт бэлэг тараагаа үстэй хүүхнүүдэд хэлээч. Тараасан. ла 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 За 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 за. Даргаа компани ороод ирээ. Баяртай захирлаа. Чихэр мэхрээ эхлээд ярихгүй чи. Хүмүүсээ. 3 хоног амраараа заа юу. За. Энэ мó алдраг чамайгтай юм уу? Хөөе, юу болоод байгаа юм бэ? Хөөе. Солиороод бай. Чамаас болж бүх юм азарчаад байна. Нааштай. Чи яасан ичдэггүй бузар амьтан бэ? За хоёулаа бузар юм чи явъя хөө гэр лүүгээ харъя. А харин ч бузар чихэр бол тараагаагүй шүү. Тэртээ тэргүй бүгдээрээ гятал чихэр ичиж яс сүртэй хогнод бай. Дахиад тараандаа тэгвэл яадгийн? Дахиад тараандаа яадгийн? Та нар яадгийн?